Бүгдээрээ сайн байцгаана уу? Good соёлоос энэ өдрийн мэндийг та бүхэнд хүргэе. Өнөөдөр та бүхэнд ямар ямар гитарууд манай дээр байгааг танилцуулъя. Гитар сонирхчдын дунд домог гэж нэрлэгдсэн энэхүү хуучны Yamaha FG 180 гэдэг загварын гитарыг танилцуулъя. 1966 оноос эхэлж үйлдвэрлэгдэж эхэлсэн. За, одоо бол энэ бол үйлдвэрлэлтэнд байхгүй, худалдаанд ч байхгүй юм гитар байгаа. Хуучны гитар сонирхдаг хүмүүсүүд, хөгжимчид бол энэхүү гитарыг маш өндрөөр үнэлсэн байдаг. Тийм ч учраас одоо гитар сонирхчдын дунд домог гэж нэрлэгдсэн юм Yamaha гитар байгаа. Good Soil.